Өнөөдөр бид Gamer M Pro болон Хакаишита нарт тохиолдсон адал явдал, аймшигт үйл явдлуудыг харах болно. Намайг үздэг хүмүүсүүдийн зөвхөн 17% subscribe дарсан байдаг юм билээ. За, тэгээд бичлэг рүү орцгооё. За, сайн байцгаана уу, guys. Энэ удаагийн бичлэгээр тавтай морил. За, бид нар өнөөдөр энэ бичлэгэн дээр юу хийх вэ гэхээр Gamer MM Pro-тай хамт бид нар одоо хоёулаа бид хоёр хамтдаа энэ одоо тахал гарсан ертөнцөд амьдарна. Юу гэсэн үг вэхээр одоо зомбитай ертөнц. Та нар Train to Busan мэдэх үү? Бусан үерх алт тэрэг гэдэг кино. Яг тэрнтэй адилхан одоо бид хоёр энд Бусан шиг л баахан зомбинуудтай ер нь тоглоно. Окей. Тэгээд энэ удаагийн бичлэгийг надтай хамт Gamer MN Pro гэх манай энэ дүү хамт тоглож. Гэхдээ яг энэ бичлэг нь түүний одоо channel дээр орох байх. Тэгэхээр би хөтөлж байна. Тэгэхээр like болон subscribe дараад бичлэгэндээ орохоос өмнө бүгдээрээ enjoy хийгээд сайхан тухтай үзээрэй guys. Айгүй хөгжилтэй бичлэг болно гэдэгт би итгэлтэй, бас жоохон айдастай бичлэг болно байх. Харин тийм ээ. За, тэгээд бичлэгэндээ орцгооё guys. За, тэгэхээр зөө хоёулах нь эхний хийх ажил. За, хоёулангийнх нь чи модаа За, модоо авчи эхлээд. За, Falling Tree байгаа илүү дээ. Энэ мод мөн үү? А, мөн бэ. Өө, Falling Хоёул холдож чадахгүй шүү. Зомбитой шүү дээ. Аа, нэрээ тийш. Холдож чадахгүй шүү. Зомбинууд нь ямар боллоо нөхөө. Харин тийм ээ. Ямар ч Minecraft-ын mob байхгүй. Доотлын хоёроос удаан л ёо. Sorry, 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 sorry. Зүгээр нэг модыг хоёулаа нийлээд болчих юм аа. Хоёулаа. Аа яа, за. Тийм Аа, ээ. за, тийм байх. Гэнэт ингээд дээшээ олж харан гайхлаа шүү дээ. Хоо, 42 мод. Би бас гайхлаа шүү. Чоош үхчлээ гэж. За, сум байгаа юм байна. Юунууд Талбай байгаа юм байна. За, ингээд аль мэл. Би шууд жоохон олигтойхон мод авах. Сая наа чинь бараг Усаа унсан уу яасан? Унаагүй байхаа. Энэ бүр мод авахгүй ш. Аа! Миний дээр суулаа. Йой. Гоё юм нь энэчнээсээ тэгээд аймар их мод унах юм. Гэтэ энэ сүхээрээ тэрийг яахлаар бүр тал нь байхгүй болчих юм. Durability. Тийм байна уу? Тийм. Надад бүр баахан цэцэгс ногоон ороод ирлээ. Хөөрхөн талын бүсгүй. Надад бүр 40 модны юу шүү дээ. Өрөө шүү дээ. Мод. Энэ сонин мод байна. За, За, яв яв ярьлээ. Хот олон. Үгүй яах нь. Аа, F таваад гараад байгаа болох. За. Одоо жоохон хоолтой. Жоохон хоолтой. Хоёуланд нь хоол олдохгүй магадгүй боломжтой. Яг нүү дөрвөн юу hunger bar яваад эхлэхээр нь л нэг зажлаад нэг нь идэхгүй бол. Өө шүү хот олчлоо шүү. Хот олчлоо. Өө дээ. За, байж боломжтой ганд үү. Хэлээ. Энэ дээр нэг балиар зомбинууд нь байж ах үү дээ. Тэгэхээр заа. Ингээд энэ хоёр уус хэрэггүй юм байсан. Яана одоо л хоёулангийнх нь жинхэнээсээ хар дарсан зүүд эхэлнэ дээ. Йоо, энэ хот уу мөн үү? Хот уу юу? Өө, тэр явж гинэ. Явж гин явж гин явж гин. Тийм биш. Боломжтой над бол ч аим хүчтэй шүү. Ганц бараг цохих нь. Яа. Яавал яг яад юм бол энэ зомбинууд нь биш. Хардгуу сонсдсон бол сонсдог хардсан болов сонсдоггүй хард юм. Мэдэхгүй яад юм бол. Хардаг бол хоёулаа. Нэг барилга руу ороод тончмоор байна. Ойрхон зомби боломжтой боломжтой. Орой болохоор яах вэ? Орой болохоор хоёул жоохон өндөрлөг газар. Аа, shit. Буудах уу? Сумаа өрж болохгүй. Байж. Оо, биш. Маш унгаачих. Ингээ унгаачих. Йоо, ямар аймар зовоон. Аа, юу вэ? Яа, боломжтой боломжтой. Заваарсан юм бэ. Ингээ дээшээ гарчаа байлаа. Оо, ямар заваарсан. Яа. Яг зомби шиг дуугарч тий. Харин тийм. Йоо, маань аймар айж байна. Яа. Бүгд аачлаа. Орой болж ш төө. Яа, за болооч дээ. Тэр гүүрээр бас нэг өвөө зомби. No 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 бажар. Яа. Хоёр зомби. Яг хоо сүхгүй. Аюултай юм бэ. Май дурака. Май. Үхээч ээ. Үхээч ээ. Яна орой болж шít. Яна. Яа, Тийм тийм үү. Тэгэхээр байх юм. Дахиад ээж магадгүй. Дахиад ирж, дахиад ирж. Бочор бүгд ёо. Йоо. Тэр нэг. Яа, бас юу дуугараад байгаа юм бэ? Нисдэг онгоц дуугараад байна хөөе. Биднийг авраач. Нисдэг онгоц биш юм уу? Өө, наа. Чоо торч байгаа юу? Торч байхгүй тий. Би жоохон буруу сонголт байлаа шүү ойлгоны шир. Харин. Дракууд чинь тийч зөндөө шүү. Өө, тэгээд тэр чинь, тэгээд тэр чинь. За баж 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 баж. Дээшлээ. Зүгээр ингэж дээшлээ. Юу дээр нь баг байг ой мод байна уу? Яана хоёлаа яг нүүр тулаад болоод сүхтэж барахгүй. Сүхтэд бол хэзээ ч барахгүй юм байна. Харин тий. Сүхсдээ үнэндээ худлаа сан. Ядч л модон сүх болохоор. Барай тийм ээ ядчих. Майнд ихлээр бүр аюултай л та ёо. Бай! Буудар буудар. Бууд татга бууд. Йоо. Нөө нэр Valorant тоглодог. Valorant тоглодог хүний нэр aim хар зүгээр. Яа, миний aim сервис солиор байсан. Яа. Энэгээр Юу вэ? Дараа тагараа. Йоо. Чи бүглэр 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 бүглэр. Энэ хавийг яаж бөглөх вэ? Энэ хавь гэрэлтүүлмээр. Биш second floor руу бууж байна. Золон зомби алга багш. Гадаа нь гүйж байна. Гэхдээ орж чадахгүй юм шиг байна. Бэж та. Та хаашаа? Ой ой ой. Ой, бэндэ нүү шат бөглөсөн шатны чи яг доош. Аа. Яа, энэ бүр аймар олон шижигнэсэн юмнууд байна. Яа. Хажуу талын байр руу явах уу? Ядж байгаа эдэрт энэ хавьд нь юу ч энэ одоо vampire маш. Магадгүй шүү. Аа, цаагаарсын юм чи. Яа. Чи ба. Яа, юу вэ? Доош унлаа унаа л тэгэл жижи. Өө тэр хараа loot байна. Loot байна. Аа, loot. Йоо, за ингэж нэг гоё юм. Очоо шууд нөгөө гарч ирдэг юуг нь шатаар хагараа. Гарч ир шатаар хагараа. Аа, юу вэ? Юу л орчихваа. Rope гэнэ үү? Йоо, олстой болсон шүү. Ноч. Энэ юу гэнэ? Chess piece. Юу Chess piece shift-ээ дарвал яадаг нь? Shift-ээ дарвал нөгөө нэг жоохон information илүү уншина гэнэ наад зүйлийнхаа тухай. Зүгээр тэгээд гол нь яг юу гэдгийг мэдэх хэрэгтэй. Харин Chess piece фигур тавьдаг зүйл биш үү зүгээр. Аа. Одоо ингээл Аа, юу дуугараад байна. Фигур биш. Хараа. Фигур. <gasps> Ой, тий хараа. Аа, ой, дорако. Ой. Ой, яасан ой. Ой, сум хангалттай байна. Жоохон нүүрс олчлоо. Нүүрс table байна. Окей. Тэгвэл torch марч эднэр хийчихье. Май, хоёрын чи яа. Гартаа барьчих чи shader тэй байгаа зү. Тийм ээ. Аа, тэгэхээр зүгээр гартаа барихад болно. Окей. Надаа rope байна зөө. Аа. Яана хоёулаа одоо яаж дээшээ авирахад ашиглах юм. Оо, доошоо битэр. Дээшлээ. Энэ барилгын дээшээ гар. Яа. Энэ дээшээ дээр юу байх вэ? Оо, яасан хамаа? Нана юу хийж байгаа вэ? Тарих. Үгүй ондгүй нэ. Тарих. А уул нь тарихтаад бол оноод байгаа юм. Онохоор ингээ сонин дуугараад нэмэ тарихтахаар. Аа. Тэгэхээр нөгөө нэг body part нөлөөлдөг юм биш үү зэ. Тарихтахаар ингээ илүү их damage үзүүлдэг гэдэг чинь. Аа, окей. Тэгэхээр аль болох тарихтаад яваад доор яв. Энэ тэр доош очих хэрэггүй юм. Хөл яах вэ? Харин яах вэ? А за мод дамжаа зөө. Тэр харагдаж байна тэр барилга руу орлаа. Тэр барилга барилга. Аха, тийм. Тийш очив мод дамжаа. За. Minecraft-ын зомби биш болохоор шатахгүй ахаа бараг миний бодлоор. Канон дээр байсан шатна. Шатахгүй шүү дээ угаасаа. Жорминго! Би худлаа мэдсэн үү? Өө үний Йоо. Зэлэг гэж юу дугаараа? Яг хажууд нэг юм ирсэн үү? Аха. Байж байгаа дөө байж байгаа. Тан руу бүр баахан зомби шивж байна. За чи явж чадах нь ингээд Би зүгээр мотороо бэлчий дөө. Шүү үсэр. Өө. Ой. Ой, бэндэ. Ой, бэндэ. Энэ араг энэ дээш гарна. Би яагаад чилийн нэвтэлгүй? Яа. Үх ой. Энэ одоо энэ мэлхий рүү нь очил та бид нар одоо. Яг миний хоёр. Дотор аюулгүй, дотор аюул. Ой, аюултай, аюултай. Хойноос. Аа! Оо аймар. Чи бүр өстө хойноос нь яг нөгөө нэг баачар шиг аллаа шүү дээ. Яа. Би тэгэхдээ аймар бүлүүлчихлээ. Хойноос аймар цохиулчлаа. Азар хадсан. Ээ чи мама. Оо юу болоод байна? Цэлэг гэж энийг хаацгаая. Чил, чил. Аль энэ дээшээ гаръя, гэс гаръя. Лүүт байна уу? Лүүт өгөөч хонгороо. Миний хөөрхөн найзаа лүүтүүд өгөөч. Хажууд чинь наа чи нэг номын сангийн юм шаах шиг байна. Оо дээшээ ордог юм. Chest төрчлөө. What the fuck? Хажуудлын барилгад гоё юм байх шиг байна да. Миний бодож байгаагаар. Яагаад ч юм дөө шалыг харахаар мар дэлгүүрийн шар шиг харагдаад байгаа юм шиг. Цаашаа бууж үзье. Алло! Алло motherfucker. Өгөөд тий? Айро өгөөд нь үү? Айро өгч байгаа. Ган мэт гинэ. No, айро биш үү? Юу вэ? Яадаг зомби санаас дугаараа. А тий ээ? Бас хөөрхөн замархуу юм. Йоо, доош хардаа. Зээч та. Оо! Юу? Яг татвар чи татвар гараа. Чи яа би татвар надлаа. Оо аймар хам. Оо. Би миний сумгуу. Чи сэргэлж яах нь хамгаалж. За цэнгэлчлээ. Оо яасан хамуудаа ой. Оо энд ой бүр ой. Юм нэ гэс ухаарай. Энд дөрвөн chest байна. Ухаарай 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 гэс ухаарай ухаарай ухаарай. Би гатчих. Оо за ухаа. Хоо. Чи энэ chest ухаад үз дээ. Энэ chest ухаад үз дээ. Харин ухацаа, ухацаа, бүгдийг нь ухацаа. Аа. Хоёуланд нь яг адилхан адилхан авсан юм уу? шүү дээ. Авцаа авцаа. Оо надад ч гэсэн чи авцсан мөрт над дээр ч байгаад байна шүү. А тэгвэл хоёуланд нь тэгвэл аймар ашигтай юм шүү дээ. Аа тэгэхээр энэ chest байж та ингэдэм байх. Хоёуланд нь юу байх юм шүү. Одоо чи авсан ч гэсэн над дээр ингээд item зэрэг байж болоод байд юм шиг байна тий. Харин тийм ээ. Тийм байна. А тэгэхээр бас хоёуланд нь ашигтай юм байна. Тэгэхээр хоёуланд нь ашиг double чиж байгаа юм байна шүү дээ item аа. Тэгэхээр байж чамд хэдэн iron байна? 9. Надад 12. Би сая хажуудлын chest-ийг бас ухацсан. Аа. Enchanted gold юу вэ? Чамд тэгэхээр rope байгаа гэсэн үг үү? Rope. Rod байхгүй, rod энэ. Rope гэдэг олс. Аваг баха би. Яана би сумгүй болж байна. Шиба. Надад 25 сум байна. Надад 18 хаа. Амархгүй бол. Энэ дуракууд чи одоо зомби болсон юм чи хайр дурлал ярилцаад байгаа юм яагаад та? Би биен лүг арчил үнсэлцэх гээд байгаа юм яа. Энэ хоёр юу юм да ярин тий. Гоё юм яадаг байшинд орно. Дээш дээрээс уначихгүй үстэй хамуудаа. Хоёр бас арайч тийм тэнэг биш. Ухаантай харагдаж штэ дүүнер. Тийм. Зомби болсон ч гэсэн хайр дурлал хөөж ийнэ гэдэг чи их ухаантай. Хоёр давхар тэнд нэг байна. Оо. Йоо би сандарсан буулаа ш. За сумгүй болж байгаа даа. Да би сумгүй болж байна. Яна. Тэр усан доор нэг loot item биш үү? Тэр усан дотор нэг loot item байна. За усан дотор наадал чи арай яахгүй зү гэж. Ороод ирэх байхаа. Тэр барилгын харж байгаа тэр барилгын цаана. Тэнд бас нэг loot item байна зөө. Ингээ хоёр энэчнээс нэг ажиглая эхлээд. Тийшээс усан дотор тэнд нэг усан дотор тэр урагшаа. Ингээ зөө. Аа дөө. За. Ус руу гэс ороод тэрийг аваад тэр цаадлын барилгынхаа гэс аваад тэр шууд тэр чигээр ойр зугтаа орчих. Болж байна уу? За болж байна. 1 2 3. Гүүгэр гүүгэр. Гэс item аваараа. Бүгдийг нь бүгдийг нь бүгдийг нь. Би шууд цаашаа юу чичирсэн. Дараагийн барилга руу. Ой чи авирахгүй. Авираач болгооч. Йоо. Артлас артлас артлас. Яа, сүхгүй. Гэзэр гэзэр гэзэр. Чи. Оо, бууталцсан. Бууталцсан. А янз янз юм байна. Янз янз юм байна. Ирж шүү. Аа би сумг болсон хаа сумг болсон хаа амиа бодоо цухтлаа. Амиа бодоо цухтлаа гэж. Хаашаа бэ? Хүү. Хүү. Ханд. Амиа. Яаж ч энэ бууныхаа сум байхгүй маа. Аймар гоё буутай болсон чинь сумгүй юу? Харин тийм. Орлоод надад чи. Яа, юу вэ? вэ? Дотор бас зомби байж тэмдэг юм шүү дээ. За байж магадгүй шүү, байж магадгүй. What the fuck энэ юу вэ? Йоо ялаа ш. Йоо айл ш. Йоо юм идья. Йоо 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 йоо. Уграад юм сэтгэл. Аа энэ явсан газраар хоёул ингээд аймар өндөр damage тэй юм биш энэ зомбинууд. Ганц зомби гэхэд л аймар өндөр damage тэй тийм наац. Харин тийм. Шууд 5 HP байхгүй бол хагас HP байхгүй болох шин. Харин тийм. Йоо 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 арилъя зүгээр. Зүгээр арилъя зүгээр далд оръё. За бараг Ашуу. Ашгүй дээ. Ашгүй дээ хөөе. Хойл агуулчлаа. Шүү гэс энэ дээр гэс боловсроод гэж. Гэс нэг Тэр ор орчлоо. Шууд одоо шууд stone armor. Биш stone armor гэж stone tool. Энэ бас яадаг ор юм? Чулуугаар ашиглаж болох бүх зүйлээ ашигласан. Энэ юу вэ? Энэ моор миний ашиглах юм шүү дээ. Аа ингээл болчихж байгаа юм шүү дээ. Гэрлэлтүүл чи нөгөө хэдийгээ төрүүлэхгүй байхын тулд энэ агууга гэрлүүлэхээс бүгд энэ орж ирнэ. Баг баг лөө орж ирэхээргүй орж ирэхээргүй болох чи. Тэгж аймар. Яа ядч л юм тавьж байгаа санд нь ямар тэлтний юм бэ? Би энийгээ зүгээр юм. Юу вэ? Энэ номын сангаа харж болдгоо юм. Цанийн chest энд ах нь ингэж боддог байсан. Цанийн chest энд ой ой яаж дуурч байгаа. Гэж доошоо унс айсан. Юу вэ? Чи торч бариа явахаар ахад нь бас гэрэлтдэг юм байна. А тэгвэл бас болж шít. На хойшоогоо унчваа наа чи хогийн сан байгаа шүү. Аа за ёо. Оо бүр яг гадар тулаад ирсэн. Энэ одоо ямар үхэр цаан дуугарч байгаа шүү дээ ээж та. Дуракута би баачар байна. Оо аач штэ. Наад бол чи armor госч болдог бол нэрээ. Бисээ бараг 10 цохиод жахад үхдэггүй наац. Энэ бараг damage авахгүй байх. Харин тийм. Наа чи бүр ингэж их цохиж байгаад үхэхгүй газ. Харин Тэр. Оо хүн аймар зугтах юмтай болсон. Йой, nice. Гайгүй юм шиг хоёлаа. Аа, маус хоёроо дарангуут дуранддаг юм шүү дээ. Харин тий би саяас дурандаж буудаад байгаа шүү дээ. Тийм би дурандахгүй болох гэсэн байгаа шүү дээ. Чи дуранддгийг мэдээгүй юм уу? Мэдээгүй. Би хоёр торч авчээ. Энэ доошоо усан доошоо явдаг юм байна. За байж. Нэг хэдий iron ingot уудыгаа iron болгочих. Юм хүмүүс аа энэ дээр нь armor ын хүч чадлыг бичсэн байж тэгээд arrow damage эдэр ингээд хоёулынхаа чадруудыг юм бичсэн байгаа юм байна. Юу дээ бас. Ийгээ дараад Ийгээ дараад. Оо би сэлмээрээ зөчин гэсэн чинь. Юу ш. Нөө зодод нөө зодод ёо хүл гар хугалтай ач яач вэ? Я. Хоёулаа ер нь бараг ингээл mob farm юм шиг. Хоол молоо идья брах. Гайгүй биш гараад ир. Худлаа ирсэн юм уу? Хайч ч үү? Аа энэ дээр ш. Шифтээ дараад нөгөө шифтээ дараа модоо farm дахаар юу байд юм аймар хурдан farm гэж яг энгийнх шиг. Аа зүгээр зогсохлоор болохоор бүгднийг нь авчаад байгаа юм уу? Тийм биш. Зарим нь бол үгүй юм шиг. А тийм үү? За би зомбигоо өөрөө дуудчихлоо. Буцаа орлоо, буцаа орё, буцаа орё. Ороо тэр ороо тэр ороо тэр ороо тэр. Йоо. Чи бүр аймар буу барьж гинөө эсэ. Тийм ийм буу авсан шүү дээ. Лүтнээс. Яа, саяны chest нээс үү? Тийм. А тэгэхээр би сайн нэрээ хэлчихсэн юм юу гэхээр нөгөө нэг юу гэсэн. Одоо нөгөө хоёул ингэ chest таны гой гомгийн chest бол шаар шар ингэ. Тэр chest үүд чи ингээд бас хоёуланд нь ингээ яг зэрэг item ууд нь байдаг юм байна зэ. Нэг нь авсан чинь нөгөөдөнд нь still item байдаг. Гэхдээ арай өөр өөр байдаг юм байна item ууд нь яг. Йоо цоочих гэж. 6-аар юу байдаг вэ? Өмөт хийдэг үлээ. Тэгдэг хаа. Өглөө болж байна. Йоо. За явъя. Бэлээ. Хоо. Ах би нөгөө нэг шинэ юм олоод мэдчихлээ. Одоо нэг Gun Metal Nugget гэдэг байгаа шүү дээ. За. Тэд нарыгаа бүтэн болохоор ийм юм гарч ирж байна. Оо, тэгэхээр наадахаар чинь сум хийх юм бэ шүү дээ. Би арайч nugget аар сум хийхгүй байхаа гэж бодоод ирсэн юм аа. Тэр гол нь loot ээр л амьдрах юм хоёлаа. Өмнөх хотоор. Шинэ хот мөн үү? Муу юм шиг байна. Үгүй хэн ч байхгүй байх шиг байна. Юу? Оо, бороо ороош. За бороо ороод. За дуусаа, за дуусаа. За жижи. Дээш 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 дээш. Та хонгор минь. Чи амьд үү? Амьд. Би байгууламж Бороо ороод ирсэн чи шууд зүгээр амьдрал байхгүй болчихно зөө. Би байгууламж дотогшоо ороод ирлээ. Ахыгаа харж гин үү? Юу? Харж байна. Хаанаас хараад? За тэсэр ах нь очлоо. Хүрээ тэр негрүүдээ. Очлоо. За негрүүдийг би очлоо гэж байна. За тэр хоёр давхар руу. Чи доор яваад шиг байна да. Харин тийм ээ, бид нар Крастай намханда. Тэсэр. Йоо, чи амар их юм. Гэс нөгөө блокоор дээшээ гараа хөөе. Блок бариад дээшээ гарч. Оё дээш шатаа. Энэ шатаа гараад. Хүрээ тэр. Гэс бүхч юм. Гэс. Гэс өөр. Чи гэс дараа шат авах гэс гараа. Бороо ороод эхэллээ амьдрал жижиг. Яа. Йоо, юу болчихвоо? Яа, сая ямар гээ чин fucking Аа тэр яа. Гэхдээ хамгийн сонин зүгээр барилга дээр мод орсон юм. Чи гал тавиад байгаа юм уу? Үгүй ээ, би гал тавиагүй. Тэгээ энэ нөгөө доошо буудах дахины газар байна. Энэ хажуун дахиад газар байна. Эдгээр зүгээр ухаад дуусгах гэж байна юм гэсэн. Хомис. Яах вэ? Харин яах вэ? Эднэр ашиг хоёр spawn юм шүү. Аа, хоригдсон юм биш үү те? Аа за тэгвэл ашгүй тэгвэл хажуугаар дажгүй. А энэ чинь нөгөө хоёр тоноожсан. Доошо дахиад буух уу? Яа. Юу яагаад гэрлэхгүй болоод. Доошо буугаад Таны лаа унтрна гэж байх уу? Оо! Хоёр chest гараад ирлээ гэнэ. Тэгээ дотор нь юу ч хаалаа. What the fuck, man? Тэгээ энэ chest төрчих юм хамгийн сонин шүү. За зүгээр юу вэ? Хамгийн дээшээ гараад. Hello. Hello. Яас юу вэ? Нэг юм ордог юм байх шиг байна. Хоёул хаанаар хаагуур орж ирлээ гэж. Сүлд тэнхтэй наа. Аа. Энэ биш шүү дээ. Тэгэхээр тэр цаад талын өндөр барилга руу лүүттэй барилга руу л орох хэрэгтэй. Тэгэхээр ийш зөө. Миний бодлоор хасаа энд үхэнгээ алдсан, энд нэг барьцсан байх хэрэгтэй юм. Аа, энэ харж байна. Энэ ахынх нь үхэнгээ алдсан барьсан юм биш. Оо! Шүү са. Оо! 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 Чи ахыгаа! Үгүй айлгүй таагаа дөө. Яа. Сая санаандгүй юу? Зөгчлөө. Ах нь үхлээ. Би аварна. Буугарч болтгоны аварна. Йоо, ах нь энд байна. Йоо, бурхан минь боош юм уу? Чам руу очсон уу? Аа, над руу очиж. Буу гаргасан руу нь очиод байгаа юм байх та. What the fuck? Яагаад байгаа юм бэ? Сумгүй болж. Зүүж. Хоёулаа над сая энэ барилга дээр уулзъя. За. Йоо. Йоо, заахан гарсан. Оо чи яаж байна? Лүүт олох хэрэгтэй. Харин тийм яа. яг талах малах эднэр. Байж хонгор минь. Болоогүй байна. Тэсэрээ. Ахаж өмнөөс самгүй болцоо одоо. За ёо боли. Газ гараад ир. Юу дээ? Зоох таагаад. Ха сумгүй шүү. Ха сумгүй шүү. Би сумгүй. Хөөжлөхгүй. Хонгор минь тэсэрээ. Газ нөө шатаараа дээш гараад ир. Шүү газ нөө шатаараа дээш гараад ир. Ханаас доош унцлаа. За ёо. Аа мотроо агаад гүгэрэ. Үгүй. Амар хурдан гүйдэг болгооч бай. Йоо. Яа, бүр яг үхэнгээ алдлаа шүү. Өө эдгээр чи бүр ганц ганц тавьчих шүү дээ. Йоо тийм ээ дахиад хоол. Хоол хоол. Энэ түрүүнд хоол. Та би таныг олцсон. Би таныг олцсон. Хахан дээшээ гарч дээшээ гарч. Чи хаана? Би энэ Оо! One A one tick. Wakanda forever. Би чи бүр poison өгсөн юм шин хоёр болгооч чи. Яа нүглөө олчаасан. Америк Джонсон аа. Зомбинууд чи хоорондоо алцаад нөө эсвэл над руу дээшээ гаргаад. Ой, эвэр чи тэжээрээс өө. Аа. Хараа. Хараа хараа хараа. Ямар зөвхөн дурак вэ наа чи. Нэ одоо ирчээрэй. Йоо. Ой, усайч ч үү? Та сая яачлаа шүү. Далдруулчихлаа шүү. Оо! Yeah! Окей. О, чи цогцол үлдчихсэн юм бэ? Байж байж байж. Тэсээр. Тусалж байгаа хооронд ингээс хажуугаар нь. Зөрөө гүйж хой. Явах уу? Тийшээ. Аа, энэ л юм байна л даа. Бууны тухай юм хийдэг зүйл нь энэ юм байна. Ойд мөрөд аймар юм хийчих юм биш дууг нь. Автомат буу өдрээ. Уул нь бейс мэйс бүр алах юм биш үү хоёулаа. Үгүй яаж хаанаас тийм гараад байгаа юм? Ийгээд харахаараа зүүн тал баруун талд чинь нэг юм гарч идаа тийм. Тэнчэнээс л Аа, за буунуудтай хэсэг лүү тэгвэл очъё даа. Бүр автомат машин туурын тэд нар туурэ тэд нар хийж болох юм шүү дээ. Аа, автомат шуусан буу өдрээ солиоруулах юм байна даа. Оо, парти нээж юм биш. Би ах нь парти нээчлээ. Байж. Га металл инготоор бол буунууд хийдэг юм. Би энэ буугаа хайчих ийш нь. Тэгээд ах нь өөртөө шууд нэг буу хийлээ. Хийх юм болов уу? Юм юу юм. Ингээс. Оо, яах гэж зэсээ хаяваа. Зэсээр чинь энэ яад юм бэ? Сум хийх юм биш. Үу, солиотой. Энэ тавынхаа юуг олчморох юм? Сумыг. Оо. Тэгээ суман зөө. За. Наа чи ямар сум нэмж гин? Нэгч гин. 9 мм-ийн bullet гэж байна. Тийм. Сум нь нүгж. Тэгэхээр сум 9 мм-ийн bullet гэхээр ой надад хогоо битээ хаяд оръё. Аа нэш. Эй за. Э my home, my home. Аа. Бэлнэ үү? Билээ. Ард байгаа юм хараа. Оо. Наа чи хэнэх хэрэгтэй энэ. Ма. Оо. Оо, бүр сумны юм хайрцагтай юм шиг харагдсан шүү дээ. Харин тийм ээ. За. За. Энийгээ яаж авах вэ? Аа, за. Арсоо! Хөгжиж штэ энэ. За. Сая идэвхтэй. Йоо, бурхан минь. Самаа ёо, чи шүршиж гараад ирлээ. Харин шүршиж. Аймар. Мань өөрөө саяны хотоо бол сайхан лүүтэлчээд. Тэгээ одоо өөрсдийнхөө base-ийг бариад нэг ойрхон хоттой ойрхон base-ээ барья гэж бодож байна ер нь. Тэгэхгүй бол бас Боош. Дуракуда бас ямар аа. Яваа даун би. Чи гой бүр шүршээд тахын хажууд бүр аймар юм бэ. За тааш авирээ. Модон дээр амьдрах удаа юм биш. Айгуу сайн блокоор ингээд base хамгаалалт аймар байх та уг. Харин тийм юм шүү. Base хамгаалал юм. Base барь юу вэ? Оо хоёул аймар их зомбитой таарад байсан учир нь чи хажууг нь ямар тэнэг юм бэ? юм шүү дээ. Опа! Давраад гараа, давраад гараа, давраад гараа. Та нар хэний хүүтэй оролдоод байгааг мэдчих. Йоо, би Оо энэ ямар хог лүүдсэн юм. Чам дээр хог байна уу? Надад бол хог. Оо над дээр гайгүй юм байна. Энэ дээрээс нэмлүүтэй. Энэ дээрээс та харж байгаа. Хоо морины сандал байна. Одоо хоёр морины сандал. Та нэг нь авч. Шидсэн шүү. Энэ юу аймар ногоон болоо явчих вэ? Чон тэгж харагдаж байна, тэгж санагдаж байна уу? Үгүй. Үгүй наад чи аймар их гараад ир. Гэс иш энэ өрөөд ороод ир. Хаалга хаа. Би өлсөөд ш. What the fuck ямар аймар өлсчөө. Тол хангар бараггүй. Энэ бүр аймар их юм байх шиг байна тий. Би цаана. Үгүй онохгүй. Дойлор бууддсан биш шивтлэнгэ буудахаар. Аа. Яг нөгөө нэг recoil юу болохоор. Тэгээд. Йоо, арилын хацаас. Зүгээр арилын. Юу юм хамаагүй. Зүгээр ёо. Аа, хаашаа буучихав. Вогон цам. Тэр наа Буу дараагаа жинхнээсээ Train to Busan байгаа байхгүй. Энэ чи харин өрөөнт бусаа юу юу аа. Энэ цаана бас юм байна. За гүйсэн Train to Busan-гаар. Backpack дүүрсэн гэж. Хоо, village юм. Хоо, анх нааш хоёулангийнх нь бүр жинхнээсээ мөрөөдөл биелчихлээ гэж. <gasps> Хонгор минь. Ай, одоо л яг жинхнээсээ бичлэг дуусгах газар бүр аймар бэлэн юм шиг л хүлээж идэг найз өө. Яа, хамуудаа би ирсэн. Өө, лүүтний chest. Оо, дүүрэн дал. Ямар гоё вэ? Би backpack туслах энэ чинээс юмнуудаа шууд чихнэ backpack. Ой, village level би зүгээр үндэ зүгээр. Би байнга тэтгэлтэй байна. Юу ч оо. Бэн! Йой, хэн бэ? Бэн! Бэн үү? Бэн! Харъя, бүр аймар зэвсгэлцэн village мэдэж яах. Аа, худлаа. Йоо. Йоо, гэхдээ л Гэхдээ л гоё village байна. Таал. Хоёул энд амьдарсан. Амьдрах юм байна хоёул. Энд л амьдрах юм байна. Энд л амьдрах юм байна. Байшин бэ. Энэ байшин. Энэ орчин. Аа. Оо, агаанд бууны дэлгүүр олсон шүү. Бууны дэлгүүр олсчлоо. Оо за. Энэ бууны мэргэжилтний нөгөө нэг юу байна? Энийг авлаа. Тэг гэртээ тавина. Гэртээ болох юм бол. Йоо, энэ гэхдээ village дараахан гэр байна дөө. Арай тасархай юм. Йоо, юу вэ? Та нар юу яаж амьдраад байгаа юм бэ? Йоо, та нар яаж амьдраад хоёул энд амьдрээ. Агаанд өрөөдөр. Энд амьдрээ. Миний лааж байгаа. Гар ой. Ой, хэлсэн шүү 3 толгой буудлаа. Гар. А, хөдөлсөн байж байна. <laughs> Буудлаа гэсэн чи. Аа, за тоглосон юм цаашаа. Маа ингээл зүгээр тавьчих л. 20 болчих. 20 болохоор өдөр ямар арга хэмжээ авд юм бол? Мэдэхгүй. Харах уу? Байж эхлээ хоёул энд юу вэ? Чамд ноос байна уу? Дотор нь item алга. Явдаж зөө би шууд ор хийгээ. За. Crafting table гаргаад тавьчих. Надад crafting table байхгүй. The fuck are you mean? Мод байгаа л модоор хэсэж. За. Би ор яаж хийхийг хараад байгаа. Ор хийж мэдлээ штэ. Сүүлдээ нөх шинэ ертөнцөд ороод ирсэн бүх юм тойдох. Яа, яаж гоё цом цонхны тэ энэ талдаа. Харин тийм. Бүр safety болох уу? За мэ. Эднэр Iron Golem-тэй болохоор гайгүй л дээ. Юу ногоороо дунчваа гин. Би яач уу гин. Чи энэ гэртээ байж арай. Би яагаад чи ногоорчих юм? Энэ хэд айгүй бол аа зомби гарч марж ирдгүүнээс нь гоё төхөөрөмж мөхөөрөмж. Гарч ирж байсан Iron Golem сая алчлаа. Iron Golem Аа бүр гоё байшин олчлоо. Бүр гоё байшин олчлоо. Бүр гоё байшин олчлоо. Тэгвэл явъя. Номын сан юм байна. Зомби дуугарч тэ. Тэр цаана тэр доор хоёул. Өө чи тосгонд байна. Минь ой. Бид нар тосгоны баатар шүү. Байж арай би одоо шууд ганц тархитна. Яасан? Биш орё. Энэний доторх юмнууд цэвэрлээд. Өө чи дараад ороорой ороорой ороорой. Шууд энэ хулгайч яагаад газар дээр нь. Ямар аймар дээрэмч шиг шай. Номнуудыг цэвэрлээд. Энэ хараа. Хоо Enchanted book. Оо бүр ээ. Ааха. Аймар айдастай. Наа чи баахан loot. Тийм ээ. Тийм. Тусгай. Энэ ертөнцид ирснээс хойш анх удаа бид хогоо хаяад байгаарай. Ой чи. Үхээд унлаа. Үхээд унсан чааш. Хоёул энэ өрөөндөө л бараг бүх юмаа хийчих юм шүү дээ үхсэн. Хөө хоол энэ хоол энэ би бүр яг үхлээ хоолгүй. Үу яагаад чи хоолгүй? Би яач. Аа маа. Гээс энэ хавийнхаа цэвэрлжээ. Йоо ямар гоё. Энэ хоёр ямар зориулж. Knockback, Feather Falling, Protection, Sharpness, Smite гэсний Efficiency 3. Kill me. Look with me. Ингээд чамайг эрлэхээр. Okay. За nice. Чи яаж гэр дотор зогсоо үлдээчих юм аа. <laughs> Аа нөгөө энэ олсон enchanting book-үүдээ тусад нь энэ дээш хамгийн энэ дээд талын юу лээ. Okay, okay. Тэгээд хог могоо хийш гэдэг чинь. Энэ хэсгийг бас оруул гоё оруулаар энэ чинь бас хөөрхөн юм халуун хэсэг. Одоо юу гэмээр чинь аймар хэцүү ертөнцид бас хөөрхөн халуун хэсэг. Ээ чаавас энэ backpack яг үнэндээ жижигхэн юм биш би айгуу дажгүй юм байна. Тэгээд ч аймар enchanted gold apple-тэй юу гэж би бол. Ойроо харъя. Оо энэ хараа. Энэ бүр салхин дээр юм биш энэ бүр аймар том. Тийм ээ. Аймар том. Миний рендер ч хүрэхгүй. Энэ бүр аймар том тосгон байна те ер нь бол. Тийм ээ. Ой ой би гэртээ байна охин минь. Ачаас хамаагүй. За guys энэ үргээд энэ удаагийнхаа part ыг дуусгая. Тэгээд таалагдсан бол like болон subscribe товчоо дарахаа бүү мартаарай. Тэгээд дараа дараагийн бичлэг болон стримүүдээр уулзтлаа түр баяртай.